Дадал зуршил. Байнга хийдэг дадлаа юутай холбоотой юм? Юу ч адилхан. Амттай идэх. Ийм ч гэсэн адилхан. Байнга хийдэг дадал зуршил. Математикийнхаа бодлогыг бодох. За би тэгэл ер нь бол кино үзэх. За баяр. Байнга хийдэг дадал зуршил. За тэгэл арилах. Арилах. Байнга хийдэг дадал зуршил. Да шигтэй адилхан кино үзэх юм даа. Чалчих. Утас үзэх байхаа. Аа, утас үзэх. Дадал зуршил. Тэгэхээр Байнга болсон ба. За. Ном унших, хичээл хийх. Оо за зүгээр гэрээ цэвэрлэх юм даа хөөрхий. Гэрээ цэвэрлэх бол орно. Байнга хийдэг дадал зуршил. Кино үзэх. Байнга хийдэг дадал зуршил. Тавлан гол. Байнга хийдэг дадал зуршил. Тэгээд даалгавраа эхлэх юм даа. Байнга хийдэг дадал зуршил. Аа шүдээ онгойх. Дандаа хийдэг зүйл, дадал болсон зүйл. Facebook-ийг ухаж чинь да. Гоё хариулсан. Булгаа дандаа ингэ дадал зуршил болсон зүйл, байнга хийдэг дадал. Байнга хийдэг үү? За би үзээд таглахаа мартаад идэм юм аа. Хууц сэргүүлнэ. Хууц сэргүүлэхээ. Хичээл заах. За энэ байнга хийдэг дадал зуршил шүү. Тэгэл юм тогшоол гэдэг. Юм тогшоол. За би яг сайн мэдэхгүй. А тэгээ үзнийхээ ардыг ингээд дараад болих дараад болих. Дараад болих. Би ингээ хөлөө ингэ тэсрээд ингээ доороос хөлөө ингэ тэсрээд. За энэ дээр дандаа. Ингээд цаасан дээр юм сараач. Цаасан дээр юм сараач. Аха. Байнга хийдэг дадал зуршил. Аа, саяны хөшөөл үзээ ингээл дараал. Гараа нүдэх үгүй ингэ. Яа. Байнга хийдэг үү? Байнга хийдэг шүү. Байнга нэг дуу аялал. Ямар ч юм дуу. Гэнэт аманд дуу. Ингээд гарныхаа арьсыг хулаад идэх. Тэрийг болох хэрэгтэй. А би их цэвэрч хүн. Тий одоо ингээ юмаа цэвэрлээд явж байна. Байнга хийдэг дадал зуршил. Аа гээ цэвэр даалгавраа хийчих. За тэгээ утсаар оролдох юм дөө. Гэртээ байхдаа гэртээ очиод даалгавраа хийнэ. Даалгавраа хийгээд гэрээ цэвэрлээд. Байнга хийдэг дадал зуршил. Сургуульд явах. Сургуульд явах. Өөр. Өөр даалгавар их. Байнга хийдэг дадал зуршил. Өдөржингөө даалгавар. Байнга хийдэг дадал зуршил. Аа, гэртээ очоод тэгээ даалгавар хийгээл унтаал болохоо. Юу юм зуршил? Бүжиглэх. Хийдэг дадал зуршил аа. Юм идэх. Тэр юу аймар боддээ. Байнга хийдэг дадал зуршил. Ном уншдаг. Ном уншдаг. Манай байнга хийдэг дадал зуршил. Геншин тоглох. Байнга хийдэг дадал зуршлаа хэлээд гэж. Дуу сонсох. Дуу сонсох. Дуу сонсох. Йой. За дуу дуулгаа. За. Үсээ самнадаг, толинд хардаг. Дасгал хөдөлгөөн. Өдөрт одоо нэг 5 одоо 1-ээс 5 үг цээжлэнэ. Эрт унтдаг, эрт босдог. Гараа ухах. Математикийн даалгавар тэгэл хичээлийн даалгавраар ер нь өдөр болгон хийдэг. Яг орой даалгавраа хичээдэг нэг япон хэлний ном ч юм уу эсвэл англи хэлний ном тэгээ заавал нэг. зуучдаг. Яг хичээлийн холбоотой номнууд байнга уншдаг тийм. Ер нь бол англи хэлний workbook-ийн ном хийх дуртай. Энэ байнга хийдэг. Яагаад гэвэл нөгөө нэг аймар амархан, зарим нь амархан, зарим нь хэцүү болохоор хүүхдүүдээс ер нь хааяа асуудаг. Өглөөний цайгаа уудаг. Өглөөний цайгаа байнга ууж байгаарай. За, яг зөв байна. Зурах, тэмдэглэл хийх. Байнга хийдэг дадал зуршил. Байнга хийдэг дадал зуршил бол ангийнхаа ус цэвэршүүлэгчний усыг хийдэг өдөр болгон. Багшдаа дандаа зарагддаг. Байнга хийдэг дадал зуршил. Хөл бөмбөг тоглох. Гэ, байнга хийдэг дадал зуршил хэлчихээ. Дандаа хийдэг дадал зуршил. Утсаар тоглодог. За. Дандаа байна уу? Дандаа хийдэг дадал зуршил. Аа, дандаа хийдэг дадал зуршил бол найзтайгаа нөгөө инээдтэй юм ярих юм уу? Инээдтэй юм ярих уу? Юм тэр бол надад маш дадал зуршил хийгдэг юм. Болсон юм зүйл. Тий. За, байнга хийдэг дадал зуршил. Тоглох. Юу тоглох? Найзуудтайгаа хөгжилдөх. Байнга хийдэг дадал зуршил. Кино үзэх. Кино үзэх. За, менежер. Багшаа, байнга хийдэг дадал зуршил. Өглөө босоод шүдээ угаадаг. Байнга хийдэг дадал зуршил. Дандаа хийдэг. Эндээс асуу. Энэ Байнга хийдэг дадал зуршил. Аа, сайн мэдэхгүй байна. Юу зуршил болсон зүйл байхгүй юу? Байх уу? Байнга хийдэг дадал зуршил. Бүр дандаа хийдэг. Хичээл. Хичээл. Байнга хийдэг дадал зуршил болсон зүйл. Байнга хийдэг дадал зуршил болсон зүйл гэвэл дандаа дээс тоглосоор аас орсон юм ба. Бүр дээсэн дээр 170 хийдэг тэгдэг болсон. Өглөө босоод ус уух. За, өглөө босоод ус уух. Байнга хийдэг дадал зуршил. Өглөө болгон цай уух. Байнга хийдэг дадал зуршил. Хүн зодох. Юу яа? А, базах. Хөөе, энэ охиныг барьж авч асуултыг асуух хэрэгтэй. Хийдэг дадал зуршил. Болохоор. Тэгж хэлэх юм уу? Ямар ангид хараарай. Би энэ орж байгаад багшаа хаана энэ хар. Энэ ингээ харлаа. За, багшаа, байнга хийдэг дадал зуршил. Миний юу? Ангийнхандаа хэлдэг үг ч юм уу юу? Үгүй, зүгээр л таны өөрөө танд байнга хийдэг дадал болсон зүйл. Хог түүдэг шүү дээ. Би нөр нь 3 давхар ангийн бүх хогнуудыг би л түүдэг байхаа. Байнга хийдэг дадал зуршил. Байхгүй. Байнга хийдэг дадал зуршил. Байнга хийдэг үглэдэг. Өөр өөртөө ярьж үглэдэг. Байнга хийдэг дадал зуршил юу вэ? Аа? Байнга хийдэг дадал зуршил уу? Шаллуу. Гэ. Ном унших, ном уншдаг шүү дээ. Ер нь байж байгаа л ном унших гал. Мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй. Утас Facebook ухах мөх чи орно шүү дээ. Надад тоглолдог. Тоглолдог. Эмүнэ байнга хийдэг дадал зуршил. Байхгүй. Байхгүй. Байнга хийдэг дадал зуршил. Аа, мэдэхгүй. Юу ч яаж болж та нарын Facebook байнга хийдэг дадал зуршил. Даалгавраа хийх гэдэг. Аа, утас оролдох. Байж болно шүү дээ. Зарлах бол байж болно. Мөрөө байнга хийдэг дадал зуршил. Дадал зуршил. Яг хааяа зүгээр юм хааяа гэр орны зүйлээ л болоод. Үгүй, байнга хийдэг. Байнга. Утас ухах чи орно шүү дээ. Аа, ер нь бол утсаа ухаал байж шүү дээ. Эм урах. Эм урах. Яг байнга хийдэг дадал зуршил. Бүжиглэх. Байнга хийдэг дадал зуршил. Багшаа, би үгэлдэг юм аа ангийнхаа хүүхдүүдэд. Үгэлцэн үү те? Үгэлнэ шээ. Дуу сонсох. Дуу сонсох байж болно. Анги дээр гэвэл би дандаа. Юу хүүхдүүдтэй хөөцөлдөж явдаг. Гэртээ бол дандаа нөгөө нэг туулайгаа эрхлүүлдэг. Байнга хийдэг дадал зуршил. Байнга хийдэг. Байхгүй байна.